хурлын дараг эрхэм гишүүдээ Улсын хурлын гишүүе Батамхал нарын 23 гишүүнээс 2021 оны 5 дугаар сарын 21-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төр хороо байгуулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хэлц хэсэг асуудлыг Улсын хурл 2021 оны 5 дугаар сарын 27-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнг оруу шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнг оруу 2021 оны 5 дугаар сарын 27-ний өдрийн уралдаанаараа төр хороо байгуулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явууллаа. Банк орооны хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гараагүй тул Улсын хурлын гишүүн Хэ Нимбатар Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22-р заасныг баримтлан төслийг анхны хэлцүүлгээр батлах гормийн санал гаргасныг уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төр хороо байгуулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал төгөлтийг хилсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За, байнгын орооны санал төгөлтөд холбогдсон